Монгол бүхий өргөө хэмээх нэг хэрүүлийн алин бий болоод удлаа. Уг нь өнгөц харахад Монголын үндэсний бүхий холбооны зөрчил явагдаад байгаа харагдавч хэрэг дээрээ бүхий өргөө хэмээх барилгын төлөв тэмцэл явагдаад байгаа хэрэг. Хэрвээ зөвхөн Монголын үндэсний бүхий холбоо гэж төрийн бус байгууллагыг өгч авалцах дээр үзэлцээ дийлэхгүй байгаа бол өөр ахаад нэг бүхий холбоо байгуулж гарч байгаа байхгүй юу? Яг тэр товчлынхын нэрээр байсан ч л болно. Жишээ нь Монголын үндэсний бүхий холбоо биш, Монгол үндэсний бүхий холбоо гэд хоёрхан үсгийг нь хасчихсан байсан ч тов хийсэн холбоо босоод ирнэ. Тийм боломж байсаар байхад заавал ийшээ дайраад байгаа нь ердөө авч идэхийн дом биш гэж юу? Төвөгдөрд бол 1992 оноос эхлэн Монголын ард иргэд албан байгууллагуудаас хандив авч 1998 онд ашиглалтанд оруулсан байх бөгөөд нийтдээ 287 байгууллага 526 иргэн хандив өргөж Монгол улсын төсвөөс 800 сая төгрөг олгож нийтдээ 2 тэрбум 360 сая 96 мянган төгрөгийн өртгөөр боссон барилга гинэ. Жилийн орлого нь тэрбум төгрөгөөр яригддаг Улаанбаатар хотын А-гийн А бүст орчих энэ өргөө бол хэн нэг бүх ямар нэг төрийн байгууллагын альнийхэн ч өмч биш Монголын бүх ард түмний өмч байх нь. Монголын ард түмний хөрөнгөөр болсон энэ байгууллага бүхэлдэн 15 6 жил хэрүүл тэмцэх юм бай. Зодоо нүдэний талбар болсоор ирлээ. Цааш нь ярил хүний аим өргөдөгч магталтай болоод ирлээ. Учир иймээс хэн нэг хүний өмч болгодог төр өөрөө мэдэлтэй авч маргаан тэмцэл бохир үйл ажиллагааг нэгмөр зогсоосон нь дээр байх.